Сайн байцгаана уу? Ай, дараагийн vlog нь эхэлж байна. <laughs> За, одоо ингээд бид Iowa-гасаа гараад явах гээд сая байраа хүлээлгэж өгөөд, шинэ амьдрах хүмүүс нь байраа өгөөд нутгаа орхиод гарч байна. Ингээд ороод оройн хоол чихэвлээ идүүлчихэд тэгээ бидэд эндээс нэг цаг 2 цагийн зайтай хотод очиж буудалд хоноод тэгээ маргааш нь дахиад замдаа гарна. Яг чигээрээ тасрахгүй явбал 29 цаг явдаг газар. Гэхдээ бидэд бол тасрахгүй явахгүй. Замдаа ингээд амарч явна. Тэгээд Утад очиод бас 2 3 хоног. Тэгэхээр хэдүүлээ Oregon руу гэртээ очихлоо ер нь нэлээн олон өдрийн хэдэн хоног явах гэж байгаа юм бэ хараа? How many days? Probably 6 or 7. 6 юм уу 7 өдрийн замын аялал гарах гэж байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа энэ vlog-оор манай аяллаар хамт явцгаая. Yeah. Энэ өдрийг одоо ингээд аймар мөрөөдөж хүлээсэн тий хараа. Yeah. Маш олон жилийн турш 14 жил сурч манай нөхөр чинь коллеж амраах. бид хоёр би энд дээрээ 13 жил болж байна. А манай хүн бол сургуулаа эхлүүлээд ингээд нэг жил болсон байхсны дараа би ирсэн. Тэгээ бид хоёр ингээд ямар ч байсан коллеж анагаах, мэс заслын residency гээд нийт 14 жилийн энэ их одоо юунд замыг туулахад бол энэ өдрийг л мөрөөдөж байсан. Ингээл төгсөөл гоё ажил дээр гараад тэгэл яг гоё амьдралаа гоё эхлүүлнэ гээл. Тэгсэн чинь би мангартаад уйлаад унжигнаад нөгөө гунигтай гэсэндээ биш нэг юм жоохон хорогдож байна Iowa-да. Тэгээ Iowa-даа хайртай хүмүүстэй гэхдээ зүгээрээ шинэ газар очоод шинэ гэр хараад шинэ хүмүүстэй уулзаад хаа сайгүй сайн сайхан хүмүүс байгаа юм чи те. Гоё наа гоё. Last meal in За. Iowa City. McDonald's. Hi, welcome back to McDonald's. Are you rewards members? No, we're not. McDonald's-аас нэг иймэрхүү үл бургер ирнэ дээ. There we go. Манай огт бол нам ингээд гараад явлаа да бид хэдэн. Манай Iowa чи ийм л гоё тал газар шүү дээ. Eugene, Oregon болохоор тал газар биш юм байлээ. Их гоё ногоон, мөнхийн ногоон моднууд ихтэй. Тэгээ бид хэдийн тэндээ бүр нөгөө нэг идээшиж үлдэх нутаг байгаасай гэж аягүй их найдаж байгаа. Гоё. Хүүхдүүдийн маань сургууль нь гоё тэ. Ард түмэн нь гоё, ард иргэд нь гоё гэх юм уу, хотын хүмүүс нь гоё, ажил нь гоё байгаасай гэж аягүй их найдаж байна. Угаасаа гоё юм шиг байлээ. Тэгээд одоо амьдарч үзээл мэднэ шүү дээ. Энэ хүүхэд яг шөнө унтахгүй. Одоо ингээ баахан унтчихсан. За тэр эм орох яах вэ? Нээрээ шинэ байранд орно гэсэн чинь бас гоё наа. Ерөөс орж үзээгүй. Yeah, So fun. Манай Iowa-гийн хөдөөний windmill сэнс салхин сэнс гэх юм уу даа. Are we gonna get another hotel after? Yeah, that's Yeah, iPad. hotel tonight, and then tomorrow. Буудалдаа ирээски. Уламжлал ёсоор аав нь ороод буудалдаа check-in хийгээд бид хэд машиндаа суугаад тэгээд аав нь түлхүүрээ аваад гараад ирэхээр бөөнөрөө авах юмаа аваад орондоо буудалдаа ороод манай Брентингийн найз нь ирж Брентингийн костюмыг авах юм. Yeah. Do we have a clothes pack? Брентон маань 7 сард буцаж ирээд хуриманд орох юм чи. Энэ Iowa-гийн энэ хотод. За, орцгооё. Say something that will make my day. 'Cause these memories of her won't go away. They're haunting me so I За хаана ирсэн миний хүүхэд? Оо, хаана ирч вэ? Аа? Буудалд ирсэн үү хэдүүлээ? She left Welcome, me here alone. Манай Брентингийн манай найз нах найз юу сүйт бүсгүүтэйгээ ирж жол буу алж байгаад явлаа. Өглөөнөөс хойш өргөе төлөө яваад ус мусанд орж амжаагүй. Зөндөө ядарч одоо сайхан амраад.. Oh, I was putting the kombucha away. Тэгээд нөгөө нэг миний төсөөлснөөр бол уг нь би ингээд аюудаа өнгөрөөсөн нэг сүүлийн 7 өдрийг бол айгүй гоё ингээд уулзъя гэж хүсэж байсан хүн болгонтойгоо уулзаал баяртай гэж хэлээл аймар гоё гэр бүлийн зураг авахуулаад нөгөө Iowa-гийнхаа юм capital юу байр байдаг байхгүй юм сүлд байр тэрний тэгсэн чинь байхгүй, тийм байхгүй, худлаа байсан. Тэгээд миний охин ядарч. За одоо ингээ амарцгаая да. За ээж наа тавьж өгье. Хамаагүй. Тий, шүд байгаа чи. Дараа нь аав нь дахиад угааж өг зээ. Юмнуудаа бүгдийг гаргаад сая бүр яарсандаа болоод мэдэхгүй юм хамаа бүр аймар хамаа намаагүй л багалцсан. Тэгээ одоо энд гоё гоо сайхных юмнуудыг төр ингээ тавьчих болох юм шүү. Тийм ээ. Ингээд миний нүүрний цэвэрлэгээ ийм л байдаг шүү дээ. Угаагаад энүүгээрээ арчаад энэ шингэн тоникоо түрхээд шүний тос, нүдний тос. Шүдээ болохоор юм электрик шүдний сойзоор угаадаг болсон. Намайг шүдэндээ суухдаа юу хэрэглэдэг вэ гэж айгүй их асуудаг. Би зүгээр энэ Sensodyne гэдэг л юугаар gentle whitening гэж байгаа биз. Ингээл энүүгээр л угаадаг. Тэрнээс шүд цайруулагч бол амьдралдаа нэг ч удаа хэрэглэж үзээгүй. Харин нөгөө шүдний маань юу нь яагаад арааг агтараа авахуулсан чинь доод шүд маань юу яагаад юу яа. Жоохон зайтай болоод тэгсэн чинь би ийм юу хийлгэсэн. Одоо retainer хийлгэсэн. Орой унтахдаа хийдэг байхгүй. Иймэрхүү л юм да. And you have to brush your teeth. За. Тэгээ бид хэд амрыг даа. Зөндөө ядарсан. Сая бас ингээд юу болчихлаа. Цаг гарan суучлаа. Cold in here. It's okay, Grant. No, it's not sensitive. Not why is it cold? It's gonna be quick. Манай охидын нөгөө нэг гонгинож ядарсан юм байна. Гонгиноод эхлүүл тэгэл ядарч байна Like гэсэн. standing up. Okay. Here's your toothbrush. Нэ. Here's your toothpaste. Mom, little baby is Dada's bow. Can we have some to too? What do you see? Yummy? It's gonna stick now. It's okay. Yeah. Like dancing and stuff. Mom, every time I see Blake's background, I think this is what it makes me think of. Oh, бас нэхүү. I'm too short. You don't get your I know. I need it with mine. Just needs a knife. Here, here you go. Ooh. 10 hours. Манай Бэрэт bestie-тэйгээ ярьж байна утсаар. Биднийг санаад байвал Орегонд ирээрээ гэнэ. Okay. What if he loses that motorcycle? Here's toothbrush. Амаа угаах гэж. Өлгийдүүлж байгаад угаадаг амаа. Here's your teeth. We gotta go. Yeah. Good job. Аа ямар мундаг юм сайн байна. Ам угаах гэж дайнд явсан юм шиг юм байна шүү дээ. Аа за. Аав нь өлгийд хоёр гарын хумайд. He likes it. Аа нийт. Everybody brush your teeth already? Яг 0. Everybody out. Everybody out. Finally хүндрэх гэсэн чинь нэг аал өөдөөс ширтэн зогсож идэг шүү дээ. Нааш. Блэки come here. Spider нааш нааш. Тэгээ ээж нь баалаа заяа. Spider яг юм. Чи яа дагаж орж ирэх юм уу? Байхгүй болцсон юм нэг. Аав нь цааш оролцсон. Хөөрхий spider. So good. Аа. Манай хоёр гарч ирж. Яг л аяллын юунд орсон байна да. За day 2 замдаа гарлаа. Хамархаж байна манай хүүхэд. Энэ маань өдрийн цайнаас хойш. Юм үзээрэй гэдэг энэ нэтэйгээ. Бүгд сэрж гин үү? Good. Everybody can stretch their legs. Gas station ирлээ. Одоо амралт чилээгээ гаргаад бяцхан snack аваад. Аа, бас ийм харагдаад байгаа юм уу? За. Минийхөө баба битгий хүрээд л та чи. Ари машин дараа нөгөө талаараа заа. Blake is on the other side. Оо, нөгөө дахиад уначлаа. No, he's doing the worm. He's doing the worm, Mom. Оо, унаад байна уу? Ядаргаатай юм. Оо, уур нүрээ шилжлээ штэ. Yeah. Wow. I'm like, yeah. But it's the car. But you're about I to see make more that. money. Аа, за. За, нэг хоол олж идье да бид. Монголд байсан бол гоё ингээл нийтэн зогсоол хуушуур муушуур бууз мууз гоё шөлтэй хоол мол идэхгүй юу? Энд чи одоо ингээд ресторан сууж идэх чинь одоо хайшин холын замд явж байж аймар цаг үрнэ штэ. Хүлээн суун идэн гарна, хурдан түргэн хоол авч байгаа юм чинь тэгээд би бол энд нэг алим алим авцсан явж байна л та. Тэгтэл ингээд хоол идэн, тэгээд тэр нь ингээд түргэн хоол идчихээр ингээд ходоод гэдсэн нэг л тухгүй болчихдог шүү дээ, тэ. Fast food. Тэгээд яах вэ? Сайхан тэгээд зам гарахаар тийм л байд юм дөө. Байж миний хөө асгацсан байж шүү дээ чи баахан байг. Энэ тоос зурагч ингээ аминд орж ш. Нөгөө нэг чихэр нунтгийн чихэр шиг юм асгараа. Burger. Cheeseburger. Бургер дахиад. Бургер бургер. All right, now just eat. Iowa-гаа өнгөрөөд Nebraska руу ороод одоо бид хэдэн цаг явж байна. Тэгээд бид энд өнөөдрийн машины юу дуусгах гэж байна. Одоо 2 цаг 30. Өнөөдөр нэг 7 цаг л машин ирсэн юм да бид. Дундуур нь зогсож зогсоод идэж уугаад brunch хийцгээгээд. Hi. Яага бүсээ мөрнөөсөө гаргацیں۔ Хөл мөлөө ачаас маань. За, Wyoming гэдэг газар орж ирлээ. Цамхан дээр баахан олон шавжнууд нас барсан байна. Задгай агаартай юм тал. Тэгээд хөөрхий ингээ бас тэнд ингээ холоос ингээ жоохон уул муул жоохон харагдаад тэнд ингээ. Одоо бидэд чихтэй уур амьсгалтай биш, хуурай уур амьсгалтай нутаг руу шилжлээ. Манай энэд айгүй мундаг сайн явж байна. Энэ хүүхдүүд зүгээр ухаан жолоогүй л утас үзлээ тий өнөөдөр. Гэхдээ кино татаж аваад үзэж байгаа болохоор арай нэг учиртай нэг удаан юм үзэж байгаа хурдан хурдан юм биш. Аа, тэгтэл нүүд ам нь одоо бүр хэцүү л одоо буудал дээр нэг 15 минутаар ороод энэ нэдийг хоолж унтлаад усан тоглуулаад унтуулна да. How are you guys doing? Good. Blakey. Let's go. No. No? How much longer until we get there now? 10 minutes, 10 15 minutes. Why? Watch for cars. Yeah, Брэдийг харчлаа. So did you bring Бид эдийг гаргасан. Yeah, I did. Nice. Манай энэд сэлнэ гэд бөөн баяр. Yes. Манай хүүхдийн чи зүгээр будаж өгч. Go, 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 go. I'm really hungry. Go, go. Ээж нь хоол. Хүүгийнх нь хоол, охиных нь хоол, аавынх нь хоол, стейк, хүүгийнх нь хоол бас стейк. Is there a hiccup for a sort of for I can make him laugh. I can make him laugh. Блэк нэрээ өнөө өөрийгөө мэдэрсэн өгч юу. Хүн болгон руу баяртай явах цаг болчлоо гэд даллаад байгаа шүү дээ гараараа. Now we're gonna drive there. Oh, зүгээр үү? There. You okay? <laughs> Арай тэнд хэтрүүлээ ууцсан юм биш үү энэ хүүхэд чинь. Жаахан хэтрүүлчихэж байгаа юм аа. Ядраад нам манай. In the bed. Just kidding. Like. There's even marshmallow on the underneath. Чи хэзээ vlog ажиллаа хийх юм бэ? Чи ажил cheers юм уу за. Wait. Чи хэзээ vlog ажиллаа хийх юм бэ? Cheers. When's the last time we did a Blake vlog? Long time. We Everybody's should do it, asking. yeah. Okay, you guys cheers again. Grant and Blake. Cheers. Cheers. Cheers for the road trip. Cheers. Би нүүрээ будах гэсэн чинь нарных нь тосыг мартчихсан байна шүү дээ. Нарны тосыг мартчихсан байна. Яа, ингээ бидэн хэдэн Юта руу гараад шидэх гэж байна. Одоо 6 цаг, 6 цаг бараг 7 цаг Юта руу явна. Бантан битгаар зам дээр бол монстроор л амьдарч байна дөө. Энд л аягүй гоё кофе амттай монстр аягүй гоё юм л шүү. Мэдээж яг бид муу. Нэг нэгээс хэтрүүлж ууж болохгүй. Бид хоёр бол өдөрт нэгийг л уугаад яваад байгаа. Yeah, nice It's very pretty. Wyoming is pretty, actually. Look at that hill. Oh my goodness, look those trees. Ёстой гоё. Right now we're right next to a mountain. So beautiful. Next to a mountain. We're about to go through where a mountain used to be right here. Midwest-ийн хүмүүс зүгээр There used to be this mountain. We go from уул there талтай газрыг хараад зүгээр баясаж штэ. blew it. That is a tree. That is a tree. Welcome to Utah, guys. We are in Utah. Уруул хатаад. Уруул болгож хатлаа. Oh, that's a lot of candy. Аа, тийм байлгүй дээ. Одоо орвол гоё. Гоё амьд харагдаж ш тий. Миний чадсан. Миний уруул надад тэрээр айгүй өргөн болчихсон шүү дээ. Тийм. Та. I think Oregon's lower too. What was he saying that in, Is Oregon like this? Never driven through Oregon before. We never driven through Oregon, but Oregon's Yeah, it's beautiful. Something like this. Hey, Бацаана. Should it be better? Blake. Юмаа гүгээч мөрнийхээ амыг зүүгээч. Явах гээд байгаа ядаргаатай. Yeah, here it's beautiful, but there's not very because it's going up a steep hill and it's carrying all this weight. Wow! Look at that mountain! So beautiful! I see that! It's over there too! Wow! It's a real mountain. Yeah, it is. Over there, that's a mountain too. It's a very real mountain. The realest. You can use the head Мөрнийхээ амыг хий дээ. Blake мөрнийхээ амыг хий. Дахин дахин хий. You didn't have to think about it. Yeah, you thought about it. She's like, "Mommy's cute." No. She You didn't think about that one. Do you think Daddy's Her cute? blessing. No. Do you Blake, do you think Killer Bear's cute? За бид хэд ирж байна. 9, 8, Бараг vlog хийхгүй байж магадгүй. Манай Брендингийн авгагч нь camera shy. Тэгэхээр би аймар уулзаад айгүй олон жил уулзаад шууд vlog бариад хийгээд яваад байвал хүмүүс тухгүй санагдах учраас We are here. бараг vlog 1081 is the хийхгүй байхаа.